چی خواه؟ سوگر یو خواه مو بیت گول یاری دخو یاری دخو تا یونی ترون بی اتا بس انگه تویا اپیراترین تخواه تویا اتا بی اولا بس تطرا خون دلچیو تخونی نیک تا اگه این خونی تخواه انگه تان رقوی нэвтрүүлэг хийж чад би бас төлөө их баяртай байна. За одоо тоёо багшийн тухай ингээд ярих юм бол одоо их юм ярина л да. Тэг ер нь бол одоо миний үед бол ажлыг нөгөө одоо бүр хамгийн анхдагчаас нь эхэлдэг одоо жишээлбэл би бол одоо кабельчин, гэр төлөх, туслах оператор тэгээд одоо тэр үед бол тэгж одоо хүмүүсийг хүмүүжүүлдэг байж л дээ. Тэгээ энэ яг үедээ одоо би бол бас туяа багшийн уран бүтээл дээр одоо туслахаар нь ажиллаж олон кинон дээр бас хамт явж исэн. За та нар бол бүгд мэдж байгаа одоо Монголд бол бас эмэгтэй оператор одоо бас олон биш байлаа тэр үед. Одоо хамгийн анхны мөрөн ихчийн дараа одоо төгсж ирсэн операторуудын нэг нь бол одоо манай Туя багш байгаа. Тэгээ би энэ хүний одоо юуг нь ингэж хөндлөж явдаг юм бэ гэвэл үнэхээр одоо өөрийгөө энэ мэрэгжилд одоо үнэхээр зориулсан хүн. Би энийг яагаад ингэж хэлж байгаа гэвэл одоо тэр 70-80-аад оны үед бол үнэхээр манай улсад бол нэг л телевиз байлаа, үндэсний телевиз. Тэгээ энэ одоо үндэсний телевизийн ихэнх мэдээ сурвалжлага одоо нэвтрүүлгүүдийг бол Улаанбаатар хот тэр үед одоо хүн ам цөөхөн ихэнх одоо нэвтрүүлэг мэдээ сурвалжлага бол хөдөө орон нутгаас бэлддэг ийм цаг үе байж тэгээ энэ үед бол одоо үнэхэрийн тэр гэр орноо орхиж энэ ажил төрөлдөө одоо өөрийнх нь гэр бүлийн хүн ч гэсэн бас адилхан оператор хүн тэгээ аль аль нь ер нь гэрийн бараа харахгүй гэр оронд ер нь зүгээр эмэгтэй хүн бол одоо гэртээ хамгийн гол үүрэгтэй хүн гэж бодоход энийг бол ерөөсөө амьдралаа энэ мэрэгжилдээ үнэхээр одоо өөрийнхөө амьдралыг орхитуулж үнэхээр жийтүүлсэн хүн бол одоо Туя багш л да. Үр хүүхдээ асрах одоо гэр орныхаа ажил төрлийг бодох ийм асуудал бол энэ хүнд байгаагүй юм. Би бол энийг л одоо их дотроо харж тэгж одоо бас байла. За өөр нэг чанар одоо хэлдэг юм бол бас одоо би түрүү хэлсэн шүү дээ. Ажил төрөлдөө бол үнэхээр одоо шаргуу хөдлөмөрч дээр нь одоо эмэгтэй хүн хийхэд үнэхээр одоо хүнд хэцүү тооцогдог энэ ажлыг бол ямар ч одоо өөрийн одоо тийм бэрхчээл гэж бодохгүйгээр шантралгүйгээр яг л одоо эрэгтэй хүмүүс шиг яг ийм одоо характер зантай өөрөө тэг ийм л том уран бүтээлч одоо хүндээ за мэдээж хэрэг одоо хийсэн уран бүтээл их юм бол одоо радио телевизийн улсын одоо фондонд бол асар олон бүтээлийг одоо үлдээсэн энэ хүний бүтээл бол одоо бас энэ телевизийн үндэсний телевизийн нөгөө одоо төсөл явагдаж байгаа шүү дээ энэ дээр бол маш их гарч байгааг одоо ч үзэгчд маань энийг бол үзэн одоо нөө яаж хаал гэсэн нэг за өөр юу ахлаа